Mobicom корпорацийн дэргэдэх Mobi Finance банкуу санхүүгийн байгууллага нь иргэдэд мессеж өчөө зээл аваарай гэсэн мэдээллийг түгээж байна. Энэхүү зээлийн нөхцөл нь сарын 3.4-өөс 4.9% хүүтэй бөгөөд хэрвээ та зээлээ хугацаанда төлж чадаагүй тохиолдолд 20% алданг тооцох нөхцөлтэй юм. Энэ мэдээллийг иргэд мөнгө хүлэх ажиллагаа байж болзошгүй хэмээн хардаж байгаа юм а. Банк ирэх бүхий этгээдээс одоо нөгөө юу төлбөр тооцоо зээл хадгаламжийн үйлчилгээ явуулах тухай хуулинд зааснаар бол банк бус санхүүгийн байгууллага тухайлбал тий нөгөө нэг зээл олгохдоо нөгөө хэрвээ нөгөө тухайн одоо гэрээ байгуулсан тал бол хугацаанда мөнгө төлөөгүй байх юм бол бас нэмэгдүүлсэн хүн авч болох талаар юм зохицуулалт байдаг. Тэгэхээр нэмэгдүүлсэн хүн гэхдээ одоо нөгөө үндсэн хүний 20% сэтрэхгүй байх ёстой гэсэн юм залт байгаа. Тэгвэл иргэд зээлийн гэрээ байгуулахдаа юун дээр анхаарах ёстой вэ? Манай иргэдийн дунд нэг нөгөө дутагдaltaй тал гэдэг нь болохоор тухайн банк ус санхүүгийн байгууллага ч юм уу тухайн банкны ч юм уу тий нөгөө гэрээний загварыг шууд аваад нөгөө гэрээгээ тэгээ танилцлгүйгээр гарын үсгээ зурчдаг. А гэтэл тэр гэрээний нөхцөлтэйгөө ерөөсөө танилцдаггүй иргэдэд ямар ирэх байгаа вэ гэхээр тухайн зээлийн гэрээндээ өөрийнхөө саналийг тусгаад нэмэлт өөрчлөлт оруулж болно тий тухайн үйлчлүүлж байгаа байгууллагатай харилцан тохиролцсны үндсэн дээр энэ хүүгээ болон нэмэгдүүлсэн хүүтэй холбоотой зохицуултуудыг хийх боломжтой.